Эрэх 4 жил хамтарсан засгийн газар татвартай холбоотой ямар шинэчлэл хийх гэж байна вэ? Татвар өндөр байна, баг орлоготой, жижиг дунд бизнес эрхэлж байгаа улсуудад ачаал их байна гэж их ярьдаг. Татврын хувь хэмжээг бууруулах, хөнгөлөлт урамшуул өгөх гэдэг юм уу? Энэ чиглэлээр хэрхэн яаж? Ер нь эрэх 4 жил татвар нэмэгдэх юм уу, нэмэгдэхгүй юм уу? Буурах юм уу, буурахгүй юм уу? Энэ дээр яг тодорхой хариулт өгөөч. Буурна гэвэл ямар чиглэлийн татврыг бууруулахаар ярилцаж байгаа. Нэмэгдүүлнэ гэвэл ямар чиглэлийн татврыг нэмэгдүүлэхээр төлөвлөж байгаа. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт. Энэ бол хүн болгон, иргэн болгон, аж ахуй нэгжтэй холбоотой асуудал. Манай улс дэлхий дээр олон улсын жишгээр татврын тогтолцоо, хувь хэмжээ ямар түвшинд байгаа юм? Татврын баат сурыг яаж өргөжүүлэх гэж байгаа гэдэг энэ дээр нэгт одоо асуулт байна. Хоёрт банкны реформ. Өнөөдөр Монгол улсын иргэн болгон, айл өрх болгон ямар нэг зээлтэй байна. Банкны зээлийн хүүгээс хүүний оронд дүнцэндээ даралулж байгаа. Энэ зээлийн хүүг бууруулах чиглэлээр эх 4 жилийн засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт хэрхэн яаж тусаж байгаа юм бэ? Энэ гадаадын санхүүгийн их усүр санхүүгийн чадвартай энэ одоо банкны салбарыг оруулж ирж болохгүй мө? Олон жил ярьлаа. Магадгүй энийг оруулж ирэх сонирхолтой бүлэг хэсэг нөхдүүд байдаг юм шиг байна. Энэ хэдэн одоо томоохон гэж хэлэх банкуд үндсэндээ ингээд лоббидод. Тэгээ санхүүгийн чадвартай өрсөлдөөнийг бий болох, энэ салбарт өрсөлдөөнийг бий болох, хүүг бууруулах энэ болцоо боломжийг энэ засгийн газар эх 4 жил яаж ирэлхийлж ажиллах юм бэ? Гэхдээ ингэж ажиллаж чадвал гүй юм олон хүнд буян болохоор байна. Олон айл өрхөд буян болохоор байна. Ийм л хүлээлттэй байгаа энэ засгийн газраас. Ийм томоохон хэмжээний хүлээлтийг энэ хамтарсан засгийн газар бий болсон юм чинь ийм томоохон шинчлүүдийг хийх болох гэж ингэж харж байгаа. Энд дээр нэг хариулт өгөөч. Тэгэхээр бид нар татврын шинчлэлийн бодлогыг бол хийнэ. Нэмэгдүүлэх чиглэлийн бодлого бол байхгүй. Бууруулах чиглэлийн бодлогыг бол тууштай хийнэ. Хийхийн тулд бидэнд хугацаа хэрэгтэй байна. Тодорхой хугацаа зарцуулж, яавал одоо таны хэлдгээр татврынхаа баазыг нэмээд авж байгаа дарамт хувьн дээр очиж байгаа албан байгууллага дээр очиж дарамтыг багасгах бай гэдгийг их тодорхой тооцоолуудыг хийх юм байлээ. Энэ дотор бол их ойлгомжтой зүйл юу вэ гэхээр гэр бүлийн гэр бүлтэй нь уйсан татврын бодлогыг бол шинээр гаргахаас өөр аргагүй байна. Одоо адилхан ажил хийж идэх хоёр хүн, нэг нь 7 ам бүлтэй тэрийгээ авч явдаг, нөгөөх нь 3 ам бүлтэй тэрийгээ авч явдаг. Тэгсэн мөртлөө бол орлогын албан татвар бол адилхан төлөвдөө явж идэг. Тэгэхээр ард нь нөгөө амьдралд нь үлдэх үлдэц. Тэр амьдралын хүртээмж бид бол амьдралын чанарыг сайжруулахын төлөө байгаа учраас энэ дээр нэгдүгээрт бодлох юм. Хоёрдугаарт хууль журам гэж яриад байгаа шиг татвар хураамж гэдэг нэг хоёр зүйл гараад ирсэн байна. Татвар нэг ойлгомжтой баг байгаад идэг. А гэтэл хураамж нь өрөөсөө дийлдэх болчихсон. Тийм учраас энэ хураамжийг цэгцлэх ажлыг бол ойрын үед хийх хэрэгтэй. Ямар хураамж, хэн авах вэ, яаж авах вэ их тодорхой болох хэрэгтэй. Давхар татвар, давхар хураамж гэдэг энэ одоо журмаар гарч ирчээд байгаа ард түмэн төлбөр төлдөг энэ хаалгуудыг бол нэг нэгээр нь хаагаад явнаа. Ер нь бол татвар нэмэхгүй гэдэг дээр бол одоо засгийн газар байр суурь нэгтэй байгаа. А татвараа буулгах ажлыг бол маш ойлгомжтой судалгааны үр дүндээр хийнэ. Гадны банк оруулж ирнэ, оруулж ирэх ёстой гэдгийг би түрүүн танилцуулганда хэлсэн. Олон жил одоо гадаадын хөрөнгө оруулалттай банк, банкны салбар Монголд байгуулагдахгүй хаадаг. Таны хэлдгээр одоо хийж чаддаггүй. Нэгдүгээрт Монголын дотоодын санхүүгийн орчин өөр эрсдэлтэй. Хамгийн том эрсдэл нь инфляци байна. Тэгэхээр бид бол энэ тогтвортой өсөлт, инфляцийн тогтвортой байдлыг одоо маш чадамгаар мөнгөний бодлогоор зөв удирдах чадах юм бол энэ банкыг оруулж ирнэ. Дээр нь хуулиар хаадсан байна. Одоо банкны хууль одоо шинжилсэн найруулга бэлэн болцсон юм билээ. Тэр шинжилсэн найруулгыг ойрын үед бид нэр өргөн бариад банкныхаа хуулиар бид нар яг гадны банк Монголд орж иж үйл ажиллагаа явуулж болох тэр орчин нөхцөлийг бүрдүүлнэ. Ингэснээр бол хүү буурах нь бол ойлгомжтой.
их үйлсвэрийг бид нар одоо төв банкн дээр их хэмжээгээр татан төвлөрүүлж байгаа учраас л хүү өндөр байгаад байна шүү дээ. Тэгээ гад нөгөө талдаа бол их үйлсвэр нь бага учраас хүү өндөр байгаад байна. Тэгээ энэ дэр бол бид нар тууштай бодлого хийж үнэхээр хүүний дарамт, өрийн дарамт хоёроос бол бид нар ард түмнээ салгах нь бол эдийн засгийн өсөлтөөрөө салгах нь өөрөө бидний одоо хамгийн тэргүүлэх зорилт байх болно гэдгийг хэлмээр. За тэр аж ахуй нэгжүүдийн татвар ер нь ямар шиг байх юм гэдэг дээр нэг хариулсангүй шүү. Тэд нар дээр үржиж байгаа татварын дарамт ямар байх юм бэ гэдэг.